Эрдэнэ сайхан ерөөлөөр учирсан илгэмсг үзэгч та бүхнийхээ амар амгалан айлтган мэдчилье. Эрдэм номын түүчээ болсон эрхэмдээд хүмүүн соён гүйгүүлдэг эрхэмдээд багш нарын минь алдар бадарtuгаа гэсэн илгэмсэг сайхан үгээр энэ нэвтрүүлгээ эхлэхийг минь зөвшөөрнө. Эрдэм номын багш шүтэн болсон эрхэм сайхан багш нар маань Эрдэм номыг өрөвтлөн эх орныхоо 408 зогслол Эрдэм номыг түгээсэн ардын сайхан багш нар маань энэхэн мөчөд хуран цуглаж энэ сайхан сургуулийнхаа тухай халуун сэтгэлийн хууч дэлгэн сууж байна. Өөрөөр хэлбэл Монгол улсын боловсролын их сургуулийн 65 жилийн ойн зориулсан төгсөгчдийн халуун сэтгэлийн уулзалт сэнгүүнээс үзэгч та бүхэндээ хүрэхэд бэлэн болоод байна. Ингээд таалан болгоно. Манай мобисыг үе үеийн төгсөгч нартай мобис багшилж ирсэн үе үеийн багш нартай мобистай хамтран ажилладаг бүх хүмүүс байгууллагатай манай сургуулийн үүсгэн байгуулагчны бас 65 жилийн баярын мэндийг хүргье. Үүнтэй холбогдуулан асуухад ер нь 65 жил гэхэд Монгол орны эрдэм ном, соёл, урлаг бүхий л одоо энэ оюун санааны амьдралын луужин боллоо шүү дээ, тийм. Энэ тухай та тодруулж ярих. Монгол улс бол мэдээж одоо хөгжиж байгаа орны тоонд орж тодорхойлогддог. Тэгэхдээ монголчуудыг бол өнөөдөр буураад ороо гэж хүмүүс бол хэлэхгүй байна. Тэгэхээр монголчууд бол хөгжиж байна. Жижиг орн ч гэсэн өөрийнхөө бас хөгжлийн одоо чиг баримжаагаа олцсон ороо. Тэгээ энэ чиг баримжааг олоход бол манай Монгол улсын боловсролын их сургуулийг төгссөн үе үеийн төгсөгчд, мэрэгжилтнүүд, хүн хүчний одоо нөөцөл энд бол маш чухал одоо хувь нэмэр оруулсан байна. Тэгэхээр энийг бол одоо яг одоо тоон шилжүүлээд үнэлдэг бол маш том тоо гарах байх гэж боддог. Тийм учраас бол энэ мобис бол энэ улс орны хөгжлийн хөгжилд оруулсан хувь нэмрээрээ одоо үргэлж одоо бахархаж байдаг. Бид төгсөгчдөрөө бахархаж байдаг. Тийм ийм одоо учиртай байна. Энэ сайхан халуун сэтгэлийн уулзалт сэнгүүнд Монгол улсын ардын жүжигчин Сарантуй ягчтай уулзаад байна. Тэгэхээр одоо энэ сургуулийг төгссөн төгсөгч хүний хувьд та манай үзэгчтэй сэтгэлдээ уулзахгүй. Өнөөдөр өндөрлөлтөөс эргээд харахад анх оюутан болж исэн он жилүүд эргээд бодоход өнөөдөр 65 жилийн ойгоо тэмдэглэж байгаа ийм сайхан төгсөгч хүний хувьд манай үзэгчтэй сэтгэлдээ уулзахгүй. За баярлалаа. Юуны өмнө тэгээд телевиз үзэж байгаа үзэгч олондоо энэ сургуулийнхаа 65 жилийн ойн баярын мэндийг хүргэж байна. Үнэхээр би энэ дурагдаад ирэнгүүт хамгийн түрүүнд анх сургуульд орж ирсэн тэр үе маань бодогдож байлаа. Тэгээд бидний зүрх сэтгэлд бол улсын багшийн дээд сургууль гэдэг нэрээрээ болоод одоо ингээд мөнхөд зүрх сэтгэл минь хадагдаж холбоотой байдаг. За энэ сайхан сэтгэл хөдлөмсөг санагцсан энэ сайхан баярын өдөр бид нар Монгол улсын соёлын гавьяа цэцгэлтэн яруу найрагч зохиолч утга зохиол шүүмжлэх судлаач Хүрлбаатартай уулзаад байна. Тэгэхээр Хүрлбаатар хаа ер нь ингээд сургуулаа төгссөн
хувь хүний хувьд өнөөдөр дээрээс эргээд харахад анх оюутан болж исэн энэ хоёр орон зайг эргээд бодоход ямар хэн сэтгэл төрж байна? Би бол 1973-аас 77 оны оюутан. Тэгээ одоо эргээд дурсахад их сайхан байна. Яагаад гэвэл Монголын удаа зохиолын 80-аад оны төлөөл болсон хэсэг залуучуудад 70-аад оны сүүлийн хагаст бол багшийн дээд сургуулийг одоо энд сурч төгсөж байсан. Тэр үед бол багшийн дээд сургуулийн удаа зохиолын дугуйлан гэж гайхамшигтай дээд сургуулийн энд ийм зүйл байсан. Бидний үеийнхнээс бол одоо Бомбжуйн Миндоё Чингисийн одонд Гавьяат Шагдасрынгийн гүр базар тэгээ одоо доктор Яданбатын Баатар гэх одоо олон залуучууд одоо Жумбрлийн сарвал юм байна. Бид нар бол нэг үеийн одоо оюутнууд. Эргээд харахад бол тэр үеийн улсын багшийн дээд сургууль бид нар одоо багшийн дээд сургууль гэдэг нэрлээ сурчилсан. Дээд сургууль нэртэй байсан боловч үнэхээр одоо их сургуулийн энэтэй ийм сургууль байсан. Тэгээс үүднээ өргөж одоо дээд сургуулиудаа явуулсан байна. Одоо энэ бүхэнд бол бид нар хувь нэмрээ оруулаж энэ олон сайхан багш нарын авшиг хүртсэн номын ажил авчаасанд одоо их баяртай байна да. За өнөөдөр төрлөх сургуулийн маань төгт 65 жилийн ойн арга хэмжээнүүд ёсол төгөлдөр зохион байгуулагдаж байна. Миний хувьд 1993 онд энэ сургуулийг математикийн багш мэргэжлэр төгссөн ийм хүн. Тэгээд төрлөх сургуулийнхаа арга хэмжээнд ирж оролцож байгаадаа туйлын их баяртай байна. Энэ сургуулийг төгссөн үе үеийн одоо төгсөгчд эрдэмтэн багш нартаа энэ өдрийн баярын мэндийг төвшүүлье. Өнөөдөр Арангаа аймгийн засаг даргаар ажиллаж байх хугацаанд бас өөрийн төрлөх сургуультайгаа холбоотой ажиллаж байгаа. Төрлөх сургууль маань төгсөгчдийн холбоо байгуулж Арангаа аймаг дахь төгсөгчдийн холбооны дараагаар миний бие ажиллаж байна. За мөн энэ сургуулийнхаа төгсөгчдийн холбооны арга хэмжээнд өргөн оролцож одоо сүүлийн 2 жил дараалан оролцож амжилттай оролцож байна. За мөн сургуультайгаа хамтраад хашаад суманд оюутны дадлаг ажлыг амжилттай зохион байгуулж телевизийн нэвтрүүлэг болгож өгсөн байж байгаа. Тэгэхээр эх орны 4 зүг 8 зогсол төгсөгчд маань одоо эрдэм соёлыг бол түгээж байгаа ийм сайхан түүхтэй. Тэгээ төгсөгчдөөгөө өнөөдөр уулзж байгаа энэ сайхан сэтгэлдээ та юу гэж дүгнж хэлмээр вэ? Ер нь бол манай мобисийн одоо ямар нэгэн арга хэмжээ, оон арга хэмжээ, төгсөгчтэй холбогдсон арга хэмжээ зохион байгуулахад бол үнэхээр одоо сэтгэл бахархууштай байдаг. Яагаад гэвэл одоо маш олон салбарын алдартан гавьяатангууд одоо биднийг дэмжихээр хүрэлцэн ирдэг. Одоо жишээлбэл өнөөдөр энэ арга хэмжээнд ихтэл одоо хөдөлмөрийн баатар, баян мөнх авраг, гэргийтгээ, за тэгэл одоо ардын багш нар, ардын зураач нар, ардын жүжигчин нар, тэгээд одоо гавьяатууд ингээд салбарын ийм одоо алдартангууд хурж ирж манай үйл ажиллагаа дэмжиж байгаа нь биднийг одоо баярлан бахархах. Үнэхээр одоо сэтгэл хангалуун байх ийм одоо нөхцөлийг бүрдүүлж байгаа. Үүнд л их баяртай байна да. За баярлалаа амжилт. Ер нь манай театрын хувьд ч гэлээ гэсэн
энэ улсын багшийн дээд сургуультай бол бүр салшгүй холбоотой. Яагаад гэх юм бол хамгийн анхны мэрэгчлэлтэн бэлтгэх одоо тэр чиглэлээр бол 1959 онд хамгийн анхны төгсөгчд маань энэ сургуулийг бол төгсөж байсан. Тэгээд одоо би ингээд өөрөөрөө ингээд эргэцүүлээд ингээд бодоод үзэхэд бол өнөөдрийг хүртэл энэ театрт одоо ажиллаж энэ одоо мэрэгчлэрээ олон одоо энэ төрийн сайхан хүндтэй энэ цолыг хүртэхэд ерөөсөө энэ сургуулиас эхлэлтэй эндээс л бид мэрэгжлийг олж авсан, эндээс л бид жүжигчин байх хамгийн анхны гараа сурах зүйлээ бол энэ сургуулиас авсан учраас үнэхээр одоо сэтгэл их өндөр байна. Тэгээд үе үеийн төгсөгчдөө чин сэтгэлийн баярын мэндийг хүргье. Өнөөдрийн 65 жилийн хүний амьдралтай харьцуулахад бол агуу он жил үүдээ. Та төгсөгчний хувьд энэ 65 жилийн ойн баярын өдрөөр одоо үзэгч олон болон хамт өгсөн оюутан найз нараа бас товчхон дурсахгүй. Ер нь монголчууд 60 жилийг нэгэн үе гэж үздэг, өөрөөр хэлбэл 100 жил гэж үздэг л ийм л ард түмэн. Тэрүүгээр бодоход бол энэ 65 жилийн бол нэг л одоо нэг мөчлөгийн том үе юм. Тэгээ ийм өдөр би бодож байна л да. Энэ гайхамшигтай 65 жилийн он бараг тэн хагасд нь бид нар амьдрал уран бүтээл багш шавын барилгаатай байсандаа би одоо их жаргалтай байна да. Тэгээд одоо 70-аад оны үед сүүлийн хагаст багшийн дээд сургуулийн төгссөн үе тэнгийн найз нөхдүүдтэй баярын мэнд хүргье. Миний тухайд өөрөө дарга болоод ер нь Арангаа аймгийнхаа боловсролд бас анхаарал тавьж ажиллах ёстой гэж багш өнөөхөө хувьд бол үзэж ажиллаж байгаа. Өнөөдөр боловсролын яамнаас хэрэгжүүлж байгаа ном авиас хөтөлбөрийн хажуугаар бид одоо Арангаа аймагта математик гэсэн хөтөлбөрийг боловсруулад хэрэгжүүлээд ажиллаж байна. Энэ хөтөлбөрийн үр дүн бол одоо бас өгөөжөө өгсөн ийм болж байна. Учир юундаа байна гэвэл ер нь Арангаа аймаг 2012 онд одоо элсэтийн шалгалтын ерөнхий оноогоор нэг 17-8 дугаар байранд явдаг байсан бол өнөөдөр одоо бас 8-9 дугаар байранд орж ирж байна. За улсын математикийн олимпиад нэг 19 дугаар байранд ордог байсан бол сая одоо Арангаа аймагт улсын математикийн олимпиадыг зохион байгуулж аймаг маань одоо 3 дугаар байранд орлоо. Тэ нэг хүүхэд хүрэл медаль авлаа. За мөн бид Арангаа аймагта миний Арангаа гэдэг сургагчийг зохиолж хэвлүүлж сургалтанд ашиглаж байна. Гэх мэт бол одоо багшийнхаа хувьд бол маш олон ажлуудыг одоо санаачлан хийж хэрэгжүүлж байна да. Ер нь ингээд хамт сурж байсан, дохоо нийлүүлээ сурж байсан, баяр гүнгийн нулимсаа хуваалцж байсан оюутан цагийн он жилүүдийг эргээд ороход бол үнэхээр сайхан тийм. Энэ сайхан алтан мөчөд тэр сайхан найз нөхдөд та мэдчилгээ төвшүүлж болно шүү. Тэгэхээр одоо 93 онд төгссөн тэр үед бие бинийгээ таньж мэддэг дээд доод ангийнхаа ах эгч нар дүүнэртээ энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн өрөө одоо яг бидний эд ажиллах эд одоо улс нийгмийнхаа төлөө хүчөөх цаг бол болсон шүү. Тэгэхээр
бүгдөө Монгол орныхоо хөгжлийн төлөө зүтгэцгаая. Нарт хорвоо заяасан нандин сайхан мэрэгжил гагцгүй багш хүнд заяасан гэдэг нь юутай үнэн үгүй. Тийм ээ, агуух бурхан ухаантай, бурханлаг сэтгэлээрээ багшийн хувь тавилан цаг үргэлж гэрэлт түүхийг бүтээдэг жамтай. Нардлаг Монгол орны минь хөгжил дэвшил гагцгүй багш хүндтэй хүү холбоотой төдийгүй багш нарт тулгуурлан Монгол гэсэн нэр ертөнцийн жихнээ дуурсгалтай байдаг үлээ. Тийм л болохоор Монгол улсын боловсролын их сургуулийг төгссөн монгол хүний нэгэн насных нь баяр баясгалан байхаас өөр яах билээ дээ. Монгол улсын боловсролын их сургуулийн 65 жилийн ойн төгсөгчдийн хандивын уулзалт сэнгүү ийхүү баяр хөөрөөр бэлгсэн бахархал итгэл гэрэлтсэн ёс суртахууны томоохон баяр боллоо. Ийм л сайхан баярыг Монгол улсын боловсролын их сургуулийн алдар түүхтэй багшийн сургуулийн даш доржийн мандах захиралтай хамт олон мэрэгжлийн өндөр түвшинд зохион байгууллаа гэдгийг Ахмад багш нар болон үе үеийн төгсөгчид бахархан уучлсан билээ. Нарт хороо заяасан нандин сайхан мэрэгжил гагцгүй багш хүнд заяасан гэдэг нь юутай үнэн үгүй. Бүтэн заяатай амьдрах ерөөлтөө Монгол хүнд багш заяасан юутай гайхамшиг бай. Багшийн алдар бадар тугай.